Малчид, залуу малчтанд зориулсан шүү дээ. Мадаа бол тэгээд хүн бараг амьдрахгүй малчдах тийм ээ. Их эцгийн бас уламжилж ингэж Гээл байдаг хүмүүс. Энийг хүч одоо хэр удаа явах билээ? Нэг 5 сар л өмнө. Таны энэ чинь Facebook ордоггүй шүү дээ. Стори шанаа. Адуунд явсан аа. Хүмүүсийн нүгэнд адуугаа явуулахаас айгаад байгаа шиг байна. Тийм хэцүү байх юм байх даа. Одоо айдас төрсөн юм байхгүй нүү. Одоохон дээр алга. Одоохон дээр л алга. Хэсэг уухад. Багаас нь хүнчтэй тэгээд нөгөө чамнаас илүү Хүн чинь ерөөсөө хамгийн буудаж байж хэлэх юм. Тэгэхээр тэр заавал баян гад нуугууч. Одоо нөгөө 30 31 нь үед бас тэнгэр ангаа орж шуурна гэж яриад дээ. За одоо бол аядаг юм бол. Гөөшөр шуурсгээд өнгөрөл бас яах вэ? Бас орчилж бас эвгүйтэн шүү.